За ингээд өчтөр 8 өнгөрөөгөө дисхүүлээд одоо ингээд байрныхаа гадаа машина тавиад орхисон. За тэгээ мэдээж ийм олон машин байж чад тийм ээ. Одоо энэ миний машинд ингээд халдсан байж байгаа. Ийм халдсан байж байгаа. Өөр одоо ингээд үзүүртэй юмар ингээд авч байж. За энэ өчтөр би орой өдөр юу байсан 2 цагаас тэр бадрах энержи дээр очиж урааныг эсэргүүцэж одоо ингээд хүмүүстэй уулзсан гэж. За тэгээд тэднийг одоо энэ бодол санаачлаа зайлвал болоо танар зайлцгаа гэдэг ийм зүйлийг хэлж ярьсан байж. Гэтэл орой нь одоо ингээд ийм байдал үүссэн байна. Ингээд өнөөдөр миний одоо өмчөнд халдлаа. Маргааш одоо миний юунд халдахыг одоо мэдэхгүй байна. Яг үүндээ. Тэгэхээр одоо энэ бид хүн үндсэн хуультай улс орны иргэд учраас энэ асуудлыг одоо энэ тодорхой шийдэхгүй бол болохгүй нэ одоо гэж бодож байгаа. Ер нь тэгээд урааныг эсэргүүцэж байгаа хүмүүст одоо ингээд ээлжид дараа дарааллын шатны одоо ийм үйл ажиллагаа явагддаг юм байна гэдэг нь одоо тодорхой харагдаж байна. Надад бол маш олон зүйлүүд тохиолдсны одоо нэг нь энэ. За мэдээж цагдаагийн байгууллага зүгүүд одоо нэр төрж гэдэг юм одоо энэ зүйлүүдээ шалгуулж байгаа боловч өнөөдрийг хүртэл одоо ингээд ийм байдалтай л одоо байж байгаа.